Сэник телевизийн сурвалжлах баг энэ 7 хоногт онцлог сэдвээрээ одоо эрчим хүчний одоо хэрэглээ түнчлэн агаарын бохирдлын төсөв зэргийг онцлон хүргэж байгаа. Өнөөдрийн бэлтгэж байгаа мэдээллийн хувьд нүүрсний хэрэглээний талаарх мэдээлэл байгаа. За иргэдийн хувьд цахилгаан халаагуурыг тавих боломжтой ч үртэг зардлыг нь дийлэхгүй гэдэг шалтгааныг хэлж байгаа маа. За энэ учраас бол мэдээж нүүрсний хэрэглээ бол Монголын хэмжээнд бол яригдж байгаа. Ихэвчлэн бол багнуур, налаах одоо шарын голын нүүрсүүдийг иргэд ихээр төлж байгаа маа. Цахилгааны шүний тарифыг 50% хөнгөлж, цахилгаан технологиор халаалтын асуудлаа шийдэх боломжийг засгийн газраас бүрдүүлж байна. Ингэснээр шүний эрчим хүчний ачааллыг нэмж, агаарын бохирдлыг бууруулж, улмаар эдийн засгийн хэмнэлт үүсгэх боломжтой гэж үтсэн. Гэвч бодит байдал дээр иргэд цахилгаан халаагуураас илүү нүүрсний хэрэглээгээ дэмжиж байна. Тэр цахилгаан халаагуур бол бид тавихыг үнэндээ хүсдэг. Тэгээд даач өртөг нь өндөр. Тэ мэ? Өртөг өндөр болохоор чинь энэ тэр чинь цахилгааны мөнгө төлж чадах тийм чадвартай одоо ард түмэнд ховрох шүү дээ. Аа, за волтер намхлахыг боломж өрхгөө итгүүрээд завч тэгээ төрөлцөхгүй. Мэлэг мэлэг авсан болохоор тэгэл шуудагаар нь тэгэл 2-3 гаруй тэгэл. Бачиж таартай байна, гайгүй тулайхан байна. Өвөл бүр хүүтэл ихээр болдгийг. Өнөөдрийн байдлаар налаахын нүүрс уурхагаас 150-аас 160 мянган төгрөг, худалдаанд 180-аас 200 мянган төгрөг. Баг нуурын нүүрс уурхагаас 100 мянган төгрөгөөр гарч худалдаанд 120-аас 130 мянган төгрөгийн хооронд хэлбэлцэж байна. Шарын голын нүүрсний уурхагаас 1 тонн нь 40-аас 50 мянган төгрөг, худалдаанд 150 мянган төгрөгөөр худалдаалагдчихж байна. Энэ нь зөвхөн портрийн твшиг тэгшлээд зарж байгаа нүүрс нүүн юм. Боломжоос шалтгаалдаг л болохоо тэр айл өрөх юм боломж. Боломжтой нэгэн цахилгаан халаагуур тавьчихсан л байдаг л юм. Томас ихэн хөвөл нүүрс шүү дээ үс тэр бол тодорхой. Өөр ард гэдэг худалдаа авалт бол ер нь яг одоо өмгчлүүдтэй бодох юм бол энэ жоон муул байна л та. Нодлын үдийн байдлыг нь хараад үзэхэд бол өнөө жилийнхтэй харьцуулахад бол ер нь тааруу. Ер нь 20% багассан жишээтэй л байх шиг байна. Миний бодлоор бол ийх үгэр хороолын иргэд уламжлалт нүүрсний хэрэглээг халт чадахгүй байгаа нь амжиргааны төвшөнтэй шууд холбоотой. Учир нь цахилгаан халаагуурыг дундаж орлоготой айл өрхүүд худалдаа авах чадлагүй байдаг гэж мэдээлсэн юм.